гэмт хэргийн илрүүлэлтийг нэмэгдүүлэх бажит эзнийг нь олж тогтоох зорилгоор полиграфын төхөөрөмжийг хууль хяналтын байгууллагуудад нэвтрүүлгээр болжээ. Хууль сахиулах их сургуулийн шинжлэх ухаан технологийн газрын урилгаар Орсын холбооны улсын Поликонус компанийн Казахстан дахь салбраас энэ сарын 22-ны өдрөөс эхлэн Монголд анх удаага полиграфын оператор бэлтгэх сургалтыг мэрэгжилтэн эрдэмтэн Адисковский Сергей Юрьевич, Гайдманшив Андрей Викторович нар удирдан явуулж байна. Полиграф аппаратыг гэмчрэг илрүүлэхэд ашиглах асуудлыг бол засгийн газарт төслөөр оруулсан. За засгийн газар үүнийг дэмжиж боловсон хүчин бэлтгэх энэ аппарат хэрэгслийг худалдан авах энэ үйл ажиллагаа бол энэ жил эхлээд явж байна. За полиграфын оператор бэлтгэх сургалт бол өмнө нь бол манад хийгдэж байгаагүй. За ганц нэг хүнийг бол гадаадад сургадаг байсан. Ер нь бол гэмчрэг илрүүлэхэд мэдүүлгийн ашиг бол их өндөр л дөө. Тийм учраас энэ мэдүүлгийг бол тухайн хүн одоо мэдүүлэг өгөхдөө бол худал хүний ярьсныг бол богино хугацаанд тогтоох зайлшгүй шаардлага гардаг. За энэ зорилгыг бол хөнгөвчлөхөд бол энэ полиграф их чухал үр гүйцэтгэдэг л дээ. Энэ одоо полиграфын аппаратын магадлалын хувийг бол 98% гэж одоо үздэг. Өөрөөр хэлбэл бараг 100% гэсэн үг. Полиграфын төхөөрөмжийн тусламжтайгаар хүний худал үнийн ярьж байгаа эсхийг өндөр нэрвчлээ тогтоодог тул гэмт хэрэг илрүүлэх, гэмт хэрэг үлдсэн этгээдийг таних болох тогтооход чухал хэрэгтэйгээс гадна хууль сахиулах байгууллагууд, төрийн болон төрийн бус байгууллагууд хувийн ишлэгийн боловсон хүчнээ зөв шийд сонгон авахд ашиглах боломжтой юм байна. Ер нь бол одоо бол баримжаалах мэдээлэл олж авах тийм ээ. За үндсэлгүйгээр бол сэжиглсэн хүмүүсээ бол богино хугацаанд бол шалгаад явуулах тийм ээ. Нэгдүгээрт бол хоёрдугаарт бол энэ цаг хугацаа их юм нэ. Тэр утгаараа бол гэмтрийг халуун мөрөөр нь орж илрүүлэх ийм боломж бол их нэгдэнэ. Ер нь босод улсын практикаас үзэхэд бол гэмтрийн илрүүлэлт бол маш огцсон сайжирдаг ийм одоо үзүүлэлт бол бий л дээ. Сургалт нь цагдаагийн хэрэглэх газрын эрүүгийн засгийн газар, хил хамгаалах газар, тагнуул, авлигатай тэмцэх газар, сэтгцэн эрүүл мэндийн төв, шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэн, MCS Амор хязгаарлагдсан хариуцлагатай компани зэрэг хууль сахиулах байгууллагууд болон хувийн эвчлэн компаниудын 20 гаруй албагч мэрэгчлэн суралцж байна.